хөөвөл одоо ардвал би күкэд пишижэг. Жаам дотрон гатгый би күкэд пишижэг. Илэн чартта ардвал ижэм ерлэ гөрөрсөн. Мөн үчийн гар уул энэ бүрш дотроорсон. Гэлб гөрсө ижэти. Халийн үсэс аяди. Уны пишигдөг сөдө ардвал өкэ аяди. Нэм чин бийтгэ. Миллиан гэсэн мэт зөний. Пишик мия ардвал хай сэтгүнэ яни.